За аяллаа дуусчаад автобусаа шалгуулж байна. Нөгөө Америкийг бүтэн тойрж аялсан автобус чинь шүү дээ. За тэгээд жоохон хэлцүүлъя. За ингээд хойдлын үдрээ ороод ингээд дунд өрөө санал шилээ. За энэ дээр хоолой хийгээд дараа нь ингээд доотлол нь ингээд карант болчдаг. За энд нь бол эвлээдэг. Ингээд хаачдаг. Дээд нь бол тэр шар шүгэ. Microwave дээд шүгэ өгч, дээд нь өгч. За энэ бол тэр угаалгын өрөө. Нойл дүүсэх юм уу? Ахын дүүш. А энд бол зургт байна. Эхний үдрлэг. Ор. Шкаф. А энэ дотор нь бол нөгөө жижиг ширээ. Тэгээд илүү сандал хийцэн байна. Энэ сандал ширээгээ бол тэр хураагаад оруулцдаг. За ингээд дунд өрөөнөөс урагшаа жолооч ба хань өрөгч хийсэн байна. За би автобусаа яаж өргөн болгож илүү олон хүн унтаж болдог болтыг харуулъя. Конопо дараа слайд авта дуустлын гэж дуурж дуустлын гарах ёстой гэдэг юм байлээ. Энэ нь бас эд хэлтэй гэдэг юм байлээ. А тэгээ слайд авта гарахчаад бас хөтлөнд оруулж явж болдоггүй гэдэг юм байлээ. Угаса автоса хүлээлгэж өгөхөөс өмнө 2-3 цагийн хичээл болт юм билээ. Тэр нь сайн анхаарал мэдэх нь зүгээр юм биш үү? Тэр яг юм гэж тосч байгаа юм. За ийм хүү том зайтай болт юм аа. За тэгээд 6 хүн унтдаг. 2 хүн энэ унтаад зурагтаа үзээд 2 нь энэ дунд өрөөний хаяанд слайда хатнаас нарыг. Я слайд оффны гэнэш гараад ирсэн байна. Тэр дээдлийн жижиг цонх нөгөө хоёр хүний явддаг. Голын том цонх нь дунд өрөөний нөгөө ихэнхдэг. Харин жижиг бол тэр нөгөөний болтын өрөөний хайшаа хатдаг цонхтой. Харин хайшаа юм уу? Ажил тасаа нөгөө газа гэдэг дээдлийн хоёр хүний сторэж. За нэг ийм аялын автобус байна аа.